За тэгэхээр бид нэг фрэнк хийхэд цугларсан байна. Тэгээд миний одоо тооцоолж байгаагаар манай анги дээр баг өндөндөө шээх баг. Оо оо! Хотмон хачаа. Хамар ингэж лөө. Оо чи яаж байгаа юм? Юу яаж байгаа юм? Би баг өндөндөө шээлэн шүү дээ. Өндөндөө шээх. Та бүхэн манай сургууль дэлгэсэн цагаас эхлээд бид эмч гэдэг нэрийн дор хамтдаа зүтгэх нэгэн гэр бүл болсон. Йоо, манай сургууль үнэхээр сайхан сургууль юм аа. Эндээс найз охин олон шүү дээ. Дуу муранга болтов. Юу дээ сургуулийн 2 дугаар курсын оюутан. Мөн өмнө жилийн шилдэг оюутан. Шинэ оны ханхүү. Оны онцлог оюутнаар тодорсон. Чи одоо хинбэ? Би энэ сургуулийн шилдэг. Маш их. Ура! Шоуч нь хэрэг юм байна. Манайх удмаараас ихэтэн залуучууд байсан. Аматер, юу драгса тав яах вэ? Энэ хэлхийг чи тасалж байна. Оо. Хойло жахан төрсөн толон уу болох уу? Шалгалтын өмнө өөрийнхөө биеийг чөлөөлүүлнэ. Тэрэгч нь илүү гол байхын санахгүй. Яг л ажгүй санаа. Сайхнаа. Би чамаас жирэмсэн болчихсон байна. Аа? Замуу дараа бэх юм бизнес сонсон үсттэй. Миний өмнөөс орох хүнд нь би шууд бэлнээр 1 сая төгрөг өглөө. Ялагдагч нарт манай ангид гişгэх газар байдгүй. Миний өмнөөс орох хүн байна уу? Найз хүмүүс чинь бэнер шидэж. Тийм ээ Улаг. Улага! Андаа ирэх үе шийдчихээд тест ирэх үеийн сонголтын хүнд яашаа. Зааг яарья. Чи юу? Сайхан анги өмнөс ийшээгээ толгоогоо өгөр үгүй хөтлөө амьсаагаа түгжиж чадах юм уу? Угаасаа найзууд би бинийхээ арыг даваад хүлээчихсэн. Намсраа битүүр аргалаа. Тэгсэн ч намгаа усан хяргал сунанд Аквамен гэж дуудчихсан удаа. Заримдаа намаг Baby Sharks гэж дуудчихсан шүү. Тэгсэн ч лав мөнгө чухал биш. Ашхтаал анхаарат ах юм буруу тийш яваад байгаа юм шүү. Хэ? Тийм үү? Lean back, come on.